Эхлэн тоон гарын үсгийн олголт хүсэл гаргасан хүн бүрт нийлдээ болсон. Одоогийн байдлаар 600 мянган гаруй иргэн тоон гарын үсгийн албажуулаад байна. Зуралт зүрхгүй байхын дээр натуралтын баталгаа шаардахгүй зэрэг үрдүн эхнээсээ гарч байна. Тиймээс хүсэлтээ гаргаж тоон гарын үсгийн авахыг насан турш иргэдэд бүртгэлийн байгууллагаас зөвлөлөө. Төрийн үйлчлэгийг төргийн шуурхай чирэгдэл хүн суртал авилгын эрсдэлгүй хаалхам нь цахим үйлчлэгээ олж байна. Энэ дундаа тухайн насанд хүрсэн иргэн хуулийн этгээдийн гэрчлэх баталгааны нэг нь өнөөдрийн байдлаар тоон гарын үсэг болж хувираад байгаа билээ. Хэдийгээр цаасан дээр гарын үсгээ зурсан хэдий боловч хэлбэр зураасаа шалтгаалан зүрх цайшлаад заавал нотариатын баталгаа эрэхтэй болдог байсныг үүгээр харж болж байна. Дээр нэмээд имейл хаягаар төрийн үйлчлэгээ хуулмт давхар бүрдэжээ. Цахим төрийн үйлчлэгийн хөгжүүлэлт тоон гарын үсэг шаардах төвчлэгээ дараах байдлаар хэлсэн байна. Тухайлбал ийм Монголын систем төрийн 71 байгууллагын 839 үйлчлэгээ нэгтгсэн бол зөвшөөрлийн тухай хууль 1600 зөвшөөрлийг 360 болгож суулсан байна. Мөн мэрэгжлийн хэлтийн ерөнхий гадрыг татан болгож 26 чиглийн хэлтийг 13 давхртлыг арилгачээ. Зөвхөндө тоон гарын үсгийн хамгийн гол хэрэглээ бол энэ нэгдүгээр асуудал нь юм. Нэвтрэлтийн асуудал юм байна. Аливаа цахим орчинд үйлчлэгээ авах нэвтрэлтээр ашиглах нь. За хоёрдугаар тал таньж баталгааж болох гэж ийм хоёр том үндсэн хэрэглээтэй. За төрийн үйлчлэгээ гэж бид нар ярьж байна. Төрийн үйлчлэгээний одоо жишээ нь сая тав хүн сонссон бах 600 гаруй үйлчлэгээ өнөөдөр цэвэр захимаар явж байна. Улсын бүртгэлийн байгууллагын 115 үйлчлэгээс 90 үйлчлэгээ цахим руу орсон байж байна. Тэгэхээр нэг тал дээр бид нар ингэ цахим үйлчлэгээнүүдийг илүү ихээр ашиглах болж байна. А нөгөө тал дээр тэр цахим үйлчлэгийг авахын тулд иргэн одоо цахим орчинд танигдах шаардлага үүсэж байна. Энэ шаардлагыг хангах үднээс л орчин үеийн хамгийн сайн технологи бол энэ тоон гарын үсгийн баг. За бид нар саяхан ингээд иргэний одоо регистрийн дугаараараа байдаг юм уу, бүртгэлийн дугаараараа ямар нэгэн юзер одоо хаяг аккаунтаараа ингээд нэвтрж ордог байсан. А тэгвэл хамгийн аюулгүй баталгаатай найдвартай одоо орж байгаа юм хандлт хийж байгаа нь тоон гарын үсгийн баг. Нэвлэлт мэдээлэл өгөх цахим гарын үсгийн тухай хуулиар Монгол улсын 16 насанд хүрсэн иргэдэд тоон гарын үсгийг 5 жилийн хугацаагаар үн төлбөргүй олгож байна. Ингэхдээ одоо ашиглаж байгаа иргэний үнэлгээтэйгээ байхад л 2 минут орчим хугацаанд тоон гарын үсэгтэй болж байна.